2014 оны 2 дугаар сарын 14 гэгээн хайрын өдөр. Энэ өдөрш айлха дуучид маань дурлалт хосуудын болзоог чимэглэж, уран бүтээлээрээ тэдний хайр дурлалыг мялаж, үдшийг хамтдаа гайхалтай өнгөрүүллээ. Альфа аялын тоглолт маань хуваар ясаараа үргэлжилж 3 өдөр хороолын эцэст байрлах C-pub мөн сансрын ивэнто зэрэг пабуудад айдуугаа өргөсөн. Хорон цугларсан хүмүүсийн ихэнх нь дурлалт хосууд байсан учраас 2 сарын 14-ний энэ өдөр уг пабуудад цугларсан хүмүүсийн хувьд хизээч мартагдшгүй гинтийн бэлгээр дүүрэн өдөрш болж өнгөрлөө. Дуучин Соко Хишгэ Номин Баяр Цэнгэл нарын айдууны мэдчилгээ энэ үдшийн хамгийн гайхалтай мөчүүдийн нэг байлаа. Дуу хөгжмөр өөрсдөө илэрхийлж дуу хөгжмөөр нэгдэн залуус та бүхэнтэй хамтдаа байсан сарын турш хийсэн аялын тоглолт маань үргэлжилж 2 сарын 15-нд мөн 3-4 хороолын эцэст байрлах C-pub сансрын ивентод болсон. Иймхүү бидний сарын турш үргэлжилсэн альфа аялын тоглолт маань өндөрлөж харин одоо зөвхөн финалийн тоглолт ирэхэн үзэгч та бүхнийг бас альфа дуучдыг маань хүлээж байна. 2 сарын 21-ний өдөрш Метрополис уулзцай энэ өдөрш халуухан байх болно. Учир нь гэвэл сарын турш үргэлжилсэн альфа төсний дуучдын маань дундаас хамгийн олон үзэгчтэй бөгөөд хамгийн олон үзэгчдийн лайкийг хүртсэн уран бүтээлийн эзэн энэ жилийн альфа дуучин тодорч супер шагналын эзэн болно. Мэдээж 2 сарын 21-ний өдөрш та бүхэн дуучин Чожо, Тинүүн, Хишиг Жаргал, Баяр Цэнгэл, Номин, Солонгоон нарын төсний хүрээнд бүтээсэн цоо шин дуу болон тэдний урын санд үзэгчдийн зүрх сэтгэлийг байлдан дагуулсаар байдаг гайхалтай дуунуудыг нэг дор сонсож сэтгэлийн цэнгэлийг эдлэх болно. Альфа Мьюзик төсөлтэй хамт байсан эрхэм үзэгчтэй та бүхнийг 2 сарын 21-ний өдөрш Метрополис урьж байна.